Бидэнд харуулж байна. Бидэнд зайлшгүй. Яг амжсан. Ой, өнөө гэж хардаа. Тэр биш үү? Энэ хавас харуулж байсан. Хисэн хардаа. Нэг хүсэл тавьлаа. Нэг нь бидэнд зөв харуулж байна. Нөгөө самурай ч ном сумтай байна. Ахиж харуул. Одоо ална тэр нэг. Сумута. Ой, өнөө гэх чи харлаа. Хаа. Нууд яг ардчихын. Энэ хава таваа байсан. Бид баян бидэн гэж мэд. Сумур хүрчихвэ штэ. Шэс юм байлгүй те. Мартаа нада. Сумуха. Би гом битгий хараад. Гадли. Гам хараад дүүж байна. Сипсгээ бил. Хатгааг нь ав. Тарла тэр нэг али Хамгийн гоцоо самурайг одоо Тэр тэнд байна уу тэр нэг олцгоо самурай олоод үхтэл болгоно. Тэнд байна. Хаз. Хаз. Тэнд байгаа юу? Тэ, амартаж битэн байгаарай. Got him!
өнөөгөө чи харлаа. Wind's been stronger than usual.